За авилгаас зурчин сэргийлэх үйл ажиллагааны хүрээнд аймгийн засаг даргаас шудраг болгон челленжийг санаачлан эхлүүлсэн. За энэ челленжид одоогоор хэд хэдэн байгууллага нэгдээд явж байгаа. За ер нь шудраг ёсны тухай зарчмыг хэрэгжүүлж ажиллах нь бол төрийн албаны үндсэн үйл ажиллагааны үндсэн зарчим эрхэмлэн дэдлэх зүйлс юм байнамаа. Тэгээ ер нь төрийн байгууллага албан тушаалтнууд өөрсдөө шудраг байхаа үйл ажиллагааныхаа үндсэн зарчмыг олон нийтэд ингэж нээлттэй илэрхийлж гин гэдэг бол эргээд тэндээс үйлчлэгээ авч байгаа иргэд нь энэ байгууллага албан хаагчид шудраг ажиллана гэдгээ бидэнд илэрхийлсэн. Тийм учраас бид энэ байгууллагаас шудраг үйлчлэгээ авч гин гэсэн итгэл үнэмшлийг нэг талаа төрүүлнэ. Нөгөө талдаа үйлчлэгээ авч байгаа иргэд буюу түншүүд нь төрийн байгууллага албан тушаалтнаас хууль бус үйл ажиллагаа буюу хууль бус үйлчлэгийг шаардахаас одоо цэрвэх тийм нөхцөл байдал үүсгээс урьдчилан сэргийлэх үндсэн нөхцөл болж байгаа. Энэгээр бол давуу талтай байгаа. Тэгээд аль талдаа төрийн байгууллага албан тушаалтнууд нь тэр иргэдэнч тэр шудраг ёсны зарчим дээр нэг ойлголттой, нэг шугамн дээр нэгдэж чадна гэдэг үзэл санааг илэрхийлж байгаагаар бол давуу талтай үйл ажиллагаа байгаа. Ингээд энэ шудраг болгон челленжид нэгдхийг бол бүх төрийн байгууллага албан тушаалтнуудаа бүх иргэдтэй бас уриалж байна. Авилгатай тэмцэх шудраг болгон аянд нэгдэж байна. Та бүхэн идэвхтэй оролцохыг уриалж байна. Авилгаас ангид байх зорилгоор шудраг болгон челленжид миний бичс нэгдэж байна. Та бүгдийг бас нэгдэхийг уриалж байна. Авилгын эсрэг аянд Булган аймаг дахь шүүхийн шийдвэр гүйцэтгэх албаны хамт олон нэгдэж байна. Бидний дараагийн дуудах байгууллага аймгийн иргэдийн төлөөлөлтийн хурлын ажлын алба. Авилгад таны үгүй чухал.